Аллилуйя! Халелуя. Мы изучаем 8-й урок. За 8 дахь хичээлээ үзэж байна. Он называется «Праздные слова и пустословия». За энэ хичээл нь сайн үгс ба хоосон үгс гэдэг сэдэв байна. Давайте откроем, Сайн үг ба хоосон үг. давайте откроем Матфея 12 глава 36 стих. За Матай 12-ын 36-г үзье. За би та нарт хэлье, боддоггүй хэлсэн үг бүрийнхэн төлөө хүмүүс шүүлтийн өдөр тайлагнах болно. Мы часто серьезно не относимся к этому слову. За бид нар үг хэллэхдээ нэг чухал ач холбогдол өгдөггүй. Но это слова Иисуса. Энэ бол Есүсийн хэлсэн үг байна. Он сказал, что люди дадут ответ за всякое праздное слово. За хүн өөрийнхөө хэлсэн альва үгэнд үгнийхээ төлөө хариулах болно гэж байгаа. Праздные слова, смехотворство, пустословие. За тэр хоосон үгс одоо инээд нариган болсон үгс тийм ээ? Они Сул үгс. выявляют недостаток истинной духовности. За энэ нь үнэхээр үннээр сүнсээр байж чадаагүйгийн илрэл байна. Нескончаемый поток шуток, праздной болтовни в жизни христианина показывает, что он поверхностный. За инээд хөөр болсон хоосон үг ярьсан энэ бүгд нь болохоор үнэхээр сүнслэг байдлын хувьд дутмаг байгааг гэрчилж байна. Что он безразлично относится к другим. Бусд хүмүүст одоо хайхрамжгүй хандж байгаагийн бас илрэл байна. Это не значит, что христианин не может получать удовольствие от небольшой доли юмора. За нэг жоохон хошигнолынхаа төлөө христчин хүн одоо христчин хүнийг бас тэгж хэлж байгаа юм биш ээ. Но если смехотворство является признаком его жизни, там нет места для Бога. За тэгтэл харин зүгээр жижиг сажиг хошигнол байж болно тийм ээ. Тэгтээ энэ нь бүр инээд нариган болоод ингээ явчих юм бол энэ бурханд байр суурь байхгүй гэсэн үг. Давайте прочитаем Ефесянам 5 глава, За Эфес 5 дугаар бүлгээс үзье. 3-4 стих. Эфес 5-ын 3-4. Харин ариун хүмүүс үл нийцэх садар самун альва бузар булаа шунлан та нарын дунд бүү дурсагдаг. Бузар булаа болон мунхаг яриа эсвэл тоглоом тохун зохимжгүй. Харин оронд нь талархлаа өргөх гэж байна. Пустословие и смехотворство даже не должны именоваться у вас. За энэ хоосон үгс мунхаг яриа та нарын дунд бүү дурсагдаг гэж байна тийм ээ. Это может показаться малозначительным. Энэ нь үнэхээр ач холбогдол багтай зүйл юм шиг санагдаж болох юм. Но есть лишь несколько духовных болезней, которые более разрушительны, чем это. За энэ бол одоо үнэхээр сүнсний маш хүчтэй өвчлөлийн шинж тэмдэг. Если бы у Израиля не было ропота, он бы мог без всяких проблем войти в обетованную землю. За хэрвээ израильчууд тэр одоо гомдлон өглөж байгаагүйсэн бол тэр авлагдсан газар руу чөлөөтэй орж болох байсан Но байх. постоянные жалобы, пустословие, За хоосон үг яриад гомдлон они водили их по кругу в пустыне. тэг гомдлож өглөж байснараа тэд нар энэ цөлөөр тэнөөчлэн явсан байна. Это является большой проблемой церкви. Энэ сүм чуулганд ч гэсэн том асуудал байдаг. Праздную болтовню Бог помещает в один класс с такими грехами, как блуд и нечистота. За мунхаг яриа тоглоом тохуу зохимжгүй үг хэллүүдгээ бурхан болохоор яг завхааралтай адилхан хэмжээний гим нүгэл гэж үзэж байгаа. Перечисляется блуд, нечистота, любостяжание и также сквернословие и пустословие. За Мы прочитали 3-4 стих. За 3-4-р ишлэлдэр үнссэн тэр бузар булаа мунхаг яриа тоглоом тохун зохимжгүй гэх тийм ээ. Давайте посмотрим Марка 7 глава. За Марк 7-оос үзье. 21 по 23 стих. За 21-ээс 23. Седмая да. 7 глава с 21 по 23. За 21-ээс 23. Учир нь дотроос хүмүүсийн зүрхнээс хорон муу бодол садар самун хулгай аллаг завхаарл шунхаарл балмад явдал мөн залмих тачаангуй байдал атаархал
гүтгэлэг, бардам зам, мунхаглал нь гардаг. Энэ бүх хорон зүйлс нь дотроос гарч хүнийг бузарладаг гэж айлтлаа. Марка 7 глава 21 по 23 стих. За энэ болохоор Марк 7-гийн 21-ээс 23 дугаар ишлэлдэр байгаа. Иисус говорит, что праздная болтовня оскверняет человека. За тэгээ энэ мунхаг яриа нь болохоор хүмүүсийг бузарладаг гэж байна. Так же, как и любодеяние. За яг завхаарл адил хүнийг ингэж бузарлж Мы байдаг. можем пальцем показывать на любодея или аморального человека, За ёсоор тунгүй одоо тэр завхаа хүмүүсийг бид нар хуруугаараа чичилдэг. а сами будем смеяться над пустословием. Харин тэгтэл бид нар өөрсдийнхөө хоосон мунхаг яриагаа хэрэглэсээр байдаг. Но Иисус поместил их в одну категорию. За тэгвэл Есүс энэ хоёр зүйлийг нэг ангилалд оруулсан байгаа. Многие никогда не убили, не ограбили человека, Олон хүмүүс хизээш дээрэм тонол хийж байгаагүй, хүн алж байгаагүй байдаг. но их пустословие показывает внутреннюю нечистоту. Харин тэдний үг хэлэлг нь тэдний дотоод одоо цэвэр бус байгааг илэрхийлж байдаг. Она исходит из сердца человека и показывает, кто человек есть на самом деле. За тэр хүний үг хэлэлг нь хүний зүрх сэтгэлээс гарч энэ хүн үнэн хэрэгтээ ямар хүн юм бэ гэдгийг харуулж байдаг. И когда мы проповедуем это слово, многие, кто повязан пустословием, они скажут, что это фанатизм. За тэгэд олон хүмүүс хэлдэг. За ингээд ийм хоосон үг хэлийг илүү дутуу хэрэггүй чалчаа юм байдлууд нь болохоор үнэхээр хит одоо шүтэх хөөргөн фанат гэдэг юу хэлээ. Дээвэрсэн хөөргөн байдал юм уу? Хорошо. Многие люди, которые любят пустословить, За олон хүмүүс ингэж хоосон дэмий ярианд дуртай байдаг. которые любят болтать о пустом, Шаал дэмий зүйлийн тухай чалчих дуртай байдаг. они скажут, что это уже слишком, что так проповедуете против пустословия. За энэ үг хэл ярианы тухай ингэж зааж байгаа нь дэндүү зүйл юм а гэж тэд нар ярьдаг. Они станут на защиту греха любимчика. За тэгээд өөрсдийнхөө тэр гэм нүглийг хаацалж хамгаалж байдаг. Но об этом говорит Библия. Харин тэгтэл үнэн хэрэгтээ Библийн тухай хэлж байгаа шүү дээ. Спасение погибающих от страданий – это очень серьезное дело. Тэгэд өхөж өргөдөж байгаа одоо тэр хүмүүсийн тухай асуудал бол үнэхээр Если чухал мы асуудал юм. посмотрим вокруг, то мы можем увидеть, как все серьезно. Тэгээ бид нар эргэн тойрноо харах юм бол үнэхээр энэ бүх зүйлүүд маань ямар одоо чухал зүйл болохыг харах болно. Когда мы поймем, как все вокруг идет к разрушению, тогда мало остается время для пустословия. За тэгвэл үнэхээр эргэн тойронд маань бүх зүйл ингээд эвдэрч сүрч байгааг бид нар харахтаа өөрсдөө энэ дэмий үг хэрэг ярьж сууж байгаагаа буруу юм а гэдгийг ойлгох болно. Когда Неемия вернулся в Иерусалим, Еремей Иерусалимд буцаж ирээд в течение 3 дней он осматривал город. 3 өдрийн туршид тэр хотоор явж харсан байгаа. Он увидел все эти развалины. Тэр үнэхээр тэр эвдэж суурьсан газрыг харсан. Его сердце было подавлено великим бременем. Тэр үнэхээр хүнд их дарамтаар түүний зүрх сэтгэл дарамтанд орсон байгаа. Если мы посмотрим сегодня вокруг, то наше положение ничем не отличается от того, что видел Неемия. За өнөөдөр ч гэсэн бид нар гараад эргэн тойрноо харах юм бол бидний байдал бас Иеремигийн тэр байдалтай юунасаа ч дээр байхгүй ахах. Вы никогда не увидите, чтобы пустой человек обладал Божьей силой. Тэр хоосон хүн бурхны үг хүч чадлаар дүүрэн байна гэж байхгүй. Некоторые искренние люди иногда ведут себя праздно, но Бог все равно использует их. За зарим тийм хүмүүсийг ч гэсэн бурхан ашигласан байдаг. Но если человек, смысл его жизни в праздности, и он будет пытаться быть серьезным, в его жизни не будет проявлена Божья сила. За тэгээд өөрөө тийм дэмий хоосон үг ярьдаг хэрнээ үний хэрэгтэй тийм биш байгаа дүр эсэгдэг ч гэсэн бурхан тийм хүнийг ашигладаг. Бог сказал, что мы будем действовать, произнося Божье Слово в этот мир. За бурхан биднэрт юу гэж хэлсэн гэхээр бид нар бурханы үгийг Мы представляем его в этом мире. хэлснээрээ түүний төлөөлөл болж байгааг хэлсэн. Бид бурханы төлөөлөгчд байна энэ газар байгаа. Иисус говорил о себе самом. Есүс өөрийнхөө тухай ингэж хэлсэн. Слова, которые я говорю вам, они суть дух и жизнь. Миний та нарт хэлж байгаа
үг бол үнэхээр амийн үг юм аа гэж тэ. Все слова Иисуса, они были со смыслом. Есүсийн хэлсэн үг болгон учир холбогдолтой Каковы байсан. наши слова? Тэгвэл бидний үгс ямар байгаа Являются ли вэ? они духом? Бид нар тэр үгэд сүнснээс гарч байгаа юу? Являются ли они жизнью? Тэд нар үнэхээр ам байж чадж байгаа юу? Некоторые говорят, что смехотворство и шутки помогают им забыть свои проблемы. Зарим хүмүүс ярьдаг ингээд инээд наргаан болоод хошигнох нь биднийг ингээд дарамтнаас чөлөөлдгөө сэтгэл санааны хувьд хөнгөн болгодгоо гэж ярьдаг. Но некоторые люди говорят, и водка помогает им забыть проблемы. За зарим хүмүүс болохоор арх уухаар бид нар асуудлаа мартадгаа гэж ярьдаг. Но водка не решает проблем. Харин энэ арх бол асуудлыг шийдэж чаддгүй. Харин ч асуудалд улам илүү оруулдаг байгаа. И смехотворство, оно не разрешает проблем. Тэгээд тэр инээд наргаан хошигнол нь бас асуудлыг шийдэхгүй. Я помню в своей жизни, у меня была такая ситуация, когда действительно дьявол давил мне. За миний амьдрал ч гэсэн үнэхээр муу ярин сүнс дарамтлж байсан тийм цаг үе И байгаа. я думал, как эти мысли все убрать? За энэ бодлуудаа яаж зайлуулах вэ гэж бодож исэн үе би. Может, что-нибудь веселое, кинокомедию посмотреть? За энэ хөгжилтэй кино инээдмийн кино үздэг юм билүү? Но Бог мне четко показал. Тэр үед бурхан надад тодорхой харуулсан. Кинокомедия не разрешит этой проблемы. Энэ инээдмийн кино чинь чиний асуудлыг шийдэхгүй гэж. Но ты разрешишь эту проблему в молитве. Харин чи залбирлаараа л энэ асуудлыг шийднэ гэж харуулсан байна. Иисус забывал о своих проблемах, потому что Он брал бремя других. Есүс одоо тэр асуудлаас чөлөөтэй байсан нь бусад хүний ачааг өөртөө авч ирсэнтэй холбоотой. Давайте посмотрим Исайя, 26 глава, 3 стих. За Исая 26-г үзье. 26:3. 26-гийн 3. Танд итгэдэг учраас бодол санаагаар бат зогсогч хүнийг та төгс амар тайван дотор хамгаална. Мы видим, что Он уповает на Господа, Тэгээ энд бурханд найдаж байна. и поэтому Бог хранит его. Тэгээ бурханд итгэдэг учраас бурхан түүнийг сахин хамгаалж В байна. послании Якова, 3 главе, Яаков номны 3 дугаар бүлэг дээр написано, что из одного источника не может течь горькая и сладкая вода. за нэг булгаас гашуун ус амтд ус хоёр зэрэг урсаж болохгүй гэж байдаг. Он говорит, что не может смоковница приносить и маслины. За жишээлбэл инжирийн мод нь маслины. Да, давайте прочитаем. Якова, 3 глава. За Яаков 3 дугаар бүлгийг 10 уншия. по 12 стих. За Яаков 3-ын 10 по 12. 10-аас 12-ыг үзье. Магтаал хараал нэг л амнаас гардаг гэж ах дүүс минь ийм байж болохгүй. Булгийн нэг ихээс цэвэр цэнгэг ба гашуун ус зэрэг гардаг билүү. Ах дүүс минь инжирийн мод чидүүн жимсийг усан үзмийн мод инжирийг ургуулдаг билүү. Давстай ус цэвэр цэнгэг усыг гаргадаггүй. Яков говорит, что из источника течет только одна вода, а не сладкая. За булгийн ихээс нэг л янзын ус урсна. Харин гашуун ус амт тус хоёр зэрэг гарахгүй гэж. Давайте прочитаем 13 стих. За 13 дугаар ишлэлийг уншъя. Та нарын дунд хэн ч мэрэгэн агаад ухаалаг вэ? Тэр хүн өөрийн үйлсийг мэрэгэн ухааны дүлгөөн байдлаар бие зөв авч яван харуул. Яков говорит о мудрой кротости, о поведении с мудрой кротостью. За мэрэгэн ухаалаг байдлын тухай дүлгөөн байдлын тухай энд Яков хэлж байна. Давайте прочитаем Ефесянам 4:29. Эфес 4-ийн 4:9. 29. За Эфес 4-ийн 29. Та нарын амнаас ямар ч ялзарсан үг бүү гарав. Гараг харин хэрэгтэй үед нь бусдыг босгон байгуулахын тулд зөвхөн тусдаа үг хэл. Тэгвэл энэ нь сонсож буй хүнд нэгүүлслийг өгнө. Здесь в Ефесянам говорится, что никакое гнилое слово не сходит из уст ваших. За энд Эфес номон дээр үг жинхэр та нарын амнаас ямар ч ялзарсан үг бүү гараг гэж байна. А только то, что назидает в вере.
Үнэхээр итгэл дотор бусдыг босгон байгуулдаг л үг гаргая гэж хэлсэн. Слова, которые не назидают, являются пустыми, праздными. За хүний бусдыг босгон байгуулдаггүй үг бол хоосон үг яриа байна. Слово праздный означает бесполезный, пустой, никчемный. За энэ мөнхөг одоо үг хэлдэг гэдэг нь юу гэсэн үгээр хоосон ямар ч ач холбогдолгүй нэгүүлсэл өгдөггүй үг гэсэн үг нь. Это растраченные впустую слова. Тэр үнэхээр ямар ч үн цэнгүй хоосон үгнүүд. Бог дал верующим право говорить слова со всякой силой и властью. За бурхан итгэгч хүнд болохоор христчин хүнд үнэхээр үгийг эрх мэдэлтэйгээр хэлж ивэ гэсэн байгаа. Это делает слова ценными. Энэ үгийг үн цэнтэй болгож байгаа. А ценности не тратят зря. Үн цэнтэй зүйлийг зүгээр л зардаггүй, зарцуулдаггүй шүү дээ. Если вы хотите воистину иметь Божью силу, Та нар үнэхээр бурханы хүчтэй байхыг хүсэж байгаа бол если хотите быть сосудом, через который работает Бог, та нараар дамжин бурхан ажиллаж байгаасаа гэж хүсэж байгаа бол тогда, как в Ефесянам в 5 главе 3 стихе сказано, Эфес 5:3 дээр өгүүлсэнчлэн что у вас не должны именоваться смехотворство и пустословие. за та нарын дунд үнэхээр мунхаг яриа тоглоом тоху та тийм ярианд бүү байгээ гэж байна. Слова верующего должны быть со властью. За итгэгч хүний үг хэлэн эрх мэдэлтэй байх ёстой. Марка 11 глава 23 стих. Марк 11-ийн 23 дугаар ишлэлдэр 11:23. 11-ийн 23 Иисус сказал, если кто скажет горе сей, поднимись и ввергнись в море. За одоо энэ ууланд хин итгэлтэйгэр хөдлөө далаад хаягдаа гэж хэлэхэд гэж байдаг. Не усомнится в сердце своем, Өөрийнхөө зүрх сэтгэлд но эргэлзэхгүй байвал поверит, что сбудется по словам его. түүний үгийн дагуу энэ бүх зүйл биелнэ гэдэгт итгэвэл Тогда будет ему, что он не скажет. түүний хэлсэн зүйл нь биелнэ гэж байдаг. Иисус прямо говорит, что верующий имеет право говорить с силой. За Есүс итгэгч хүн бол үнэхээр хүч чадалтайгаар хэлэх хэрэгтэй гэж байгаа. Иисус, когда запретил бури, Он сказал ей, Тэгээд шуурга гарахад Есүс түүнд тушаасан. и Он говорит, та же самая сила может быть у верующего. Тэгвэл итгэгч хүмүүст ч өнөөдөр энэ бүх хүчинд адилхан байгаамаа гэж хэлж байна. Однажды, когда Иисус Навин воевал, и уже солнце заходило, а ему нужно было добить врагов до конца, За нэгэн удаа Йошуа бас дайснуудтайгаа тулалдаж агаад ялах гэж байхад одоо нар шингэж байдаг. он использовал силу слов, чтобы остановить солнце. За тэр нарыг зогсоох тэр эрх мэдэлтэй үгийг хэлсэн байгаа. Мы видим Иисус, когда сказал смоковнице, Он тоже говорил слова. Есүс ч гэсэн инжирийн модонд өөрийнхөө үгээр тушаасан байдаг. Иисус говорил, что праздные слова, которые будут брошены на ветер, они навлекут суд. За тэгээд та нарын хий хоосон агаар цацсан үгийнхаа төлөө та нар хариуцлах хүлээнэ шүүлтэнд орно гэж байгаа. Потому что слова этих людей, которые могли принести пленным освобождение, но они занимаются пустословием. Тэр хоригдсдыг чөлөөлөх ёстой тэр үг нь болохоор хоосон үг хэллээр одоо солигдож байна. Если мы хотим на самом деле иметь Божью силу, Бид үнэхээр бурхны хүчийг өөртөө авахыг хүсэж байгаа бол мы должны очень серьезно отнестись к этому. энэ бүх зүйлд бид нар маш ач холбогдол өгөх ёстой. Библия говорит, что мы должны быть подобны Иисусу. За Библиэд ирэхдээ бид нар Христтэй адилхан байх Мы ёстой гэж должны байгаа. поступать как Иисус. Бид нар Есүсийн үйлдэлсэн чинь тийм үйлдэх ёстой. Необходимо, чтобы мы поняли смысл проповеди «праздное слово». За энэ бузар муу үг хэллэг гэдгийг энэ учир утгыг бид нар ойлгох ёстой. Если мы посмотрим и на жизнь Иисуса в Евангелии, Бид нар сайн мэдээний номнуудад гарч байгаа Есүсийн амьдралыг харах юм бол если мы посмотрим на Его поступки, түүний үйлдэж байсныг харах юм бол мы видим, что Он не был пустым легкомысленным человеком. тэр зүгээр нэг хоосон хөнгөн хийсвэр хүн байгаагүй гэдгийг харах болно. Исайя о нем говорит, что он был муж скорбей, изведавший болезни, За Исая түүний тухай хэлэхдээ что он пострадал за нас. тэр бусдын төлөө зовж шаналдаг нэг юм
гэж хэлсэн байдаг. Однажды, когда Иисус последний раз шел в Иерусалим, Он посмотрел на Иерусалим и заплакал. Тэгээд Есүс Иерусалим руу орж явахдаа Иерусалимыг хараад гашуудан уйлдаг. Когда Он находился у могилы Лазаря, Он плакал. Лазарын булшны дэргэд очиод тэр бас уйлдаг. Бог не допускает, чтобы слова, которые мы говорили, они были праздными, но приносили жизнь. За бурхан бидний амнаас гарч байгаа үгийг хоосон үг бүү байгаасаа харин амийг авчирдаг үгс байгаасаа гэж хүсдэг. Давайте посмотрим 1 Петра 4:11. За 1-р Петрийн 4:11-ийг үзье. Ярьдаг хүн бурхны үгийг яаж хэлдэгчлэн яриг. Үйлчлдэг хүн бурхнаас тэтгэгдэх хүчээр үйлдэг. Тэгээ бүх зүйл Есүс Христээр дамжуулан бурхан алдаршуулгадах юм. Есүс Христэд алдар ба ноёрхол үеийн үед байх болтугай. Амен. Библия говорит, чтобы мы произносили слова, как слова Божьи. За Библи биднийг яг үг хэлэхдээ бурхны үгийг хэлж байгаа юм шиг хэлээ гэж байгаа. Это должно управлять речью тех, кто проповедует Слово Божье этому поколению. За энэ цаг үед бурхны үгийг дамжуулж байгаа хүмүүс энэ бүх зүйлийг биелүүлэх ёстой байна. Библия говорит, что от избытка сердца говорят уста. За зүрхний одоо бялхаллаас үг яриа гарч байдгаа гэж байдаг. Радость является плодом Святого Духа. Баяр хөөр нь ариун сүнсний үр жимс байдаг. Давайте посмотрим Псалом 126, 2 стих. За дуулал 126. Тэгээч бидний ам инээдэр хил маань баясалтай дуугаар дүүрсэн юм. Тэгээд тэд үндэснүүдийн дунд эзэн тэдний төлөө авгаа их зүйлийг үйлцсэн юм гэв. Дуулал 126-гийн 2. Аминь. Бог, Он говорит, что будет радость в народе. За түүний ард түмэндний дунд баяр хөөр байх болно гэж бурхан хэлсэн байна. Христианин, у которого нет радости, слабый христианин. За баяр хөөр алдсан христчин хүн бол үнэхэр сул дорой гэсэн үг. Он плохой представитель веры. Тэр итгэлийн муу төлөөлөгч гэсэн үг байна. Он оставит Бога, потому что он начнет искать радость на стороне. Тэр тэгээд баяр хөөрийг хайгаад бурхныг орхих болно. Есть радость, которая приносит силу. Это радость в Господе. Эзэн доторх баяр хөөр бол хүчийг авчирдаг юм аа. Это не радость, которая основана на плоти или на собственном остроумии. Тэр өөрийнх нь мэрэгүү ухаан дээр юм уу? Өөрийнх нь одоо бодол дээр яасан тийм баяр хөөр биш. Это не какой-то особый ритм музыки. Энэ ямар нэгэн хөгжмийн тэр баяр хөөртэй хэмнэл биш. Это не клоун, который пытается представить Христа, развлечь толпу. За Христийг одоо Христийн оронд бөөн хүмүүсийг баясгахыг оролдож байгаа алиалагч биш. Но это Божья радость. Энэ нь бурхнаас ирэх бурхны Это баяр радость, хөөр. которую испытал Иисус, когда исполнил волю Божью. Есүс Христ бурхны хүслийг биелүүлж явахдаа эдэлжсэн тэр баяр хөөр юм аа. Это радость, которую мы испытываем, когда приносим радость Богу. За бурханд баяр хөөрийг авчираад бид нар өөрсдөө эдэлдэг тэр баяр хөөр юм. Мы часто говорим, радость в Господе, сила наша. За бид нар бас эзэн доторх баяр хөөр бол бидний хүч гэж ярьдаг. Мы поем эти песни. Энэ дуугч бид нар дуулдаг байгаа Но тийм. даже множество христиан, они не знают, откуда эти слова. Зарим христчин хүмүүс энэ үгнүүд хаанаас гарсныг мэддэггүй. Где они написаны в Библии? Кто их сказал? Энэ Библиэд хаана бичигдсэн бэ? Хэн энийг бичсэн бэ гэж асуудаг. Эти слова сказал Неемия. Энийг Еремия хэлсэн. Неемия хэлсэн байна. Когда он сказал? Тэр хизээ тэгж хэлсэн юм бэ? Они восстановили храм. Тэр дугныг босгочод хэлсэн байна. Старики помнили прежний храм, славу и величие. Они смотрели этот жалкий храм, который построили. За тэр хөгшчүүд настайчууд тэр урдныхаа дугныг харж байсан, одоо босгосон тэр өчүүхэн жижигхэн дугныг биш. И они плакали. Тэд нар уйлж байсан. И Неемия говорит им, не плачьте, ибо радость в Господе подкрепление наше. За Неемия тэднэрт хэлжсэн байна.
бити уйлаа эзний баяр хөөрөл биднэрийн одоо бат цайз юм а гэж. Неемия радовался. Неемия баярлаж хөөрч байсан. Почему он радовался? Тэр яагаад тэгж баярлаж байсан Потому бэ? что все, что он делал, приносило радость сердцу Бога. Яагаад гэвэл түүний хийж байгаа бүх зүйл нь Бурхны зүрх сэтгэлийг баярлуулж байсан учраас. И Бог дал ему пережить свою радость. Тэгээд түүнд Бурхан буцааж өөрийнхөө баяр хөөргийг хуваалцаж байна. Бывало в вашей жизни такое, когда вы радуетесь за других. Та нар ч гэсэн бас өөр хүмүүсийн төлөө баярлаж байсан цаг үе байсан биз дээ. Какой-то ваш друг или какой-то человек, он о чем-то мечтает. Тэгээд танаа нэг найзтан ч юм уу хин нэг хүн нэг юмны тухай мөрөөдөөд Он не может этого купить или взять. тэгээд тэрийг худалдаж авч чадахгүй байсан бол И вы знаете об этом. тэрийг та ийм юу таарч яснаа та. Когда вы ему дарите именно то, что он хочет, Тэгээд түүний хүсэж мөрөөдөж ясан зүйлийг та түүнд бэлгэлэхэд он так радуется. тэр хүн баярлдаг, И баясдаг вы байгаа. радуетесь с ним. Тэгээд тэр хүнийг баярлахаар та хамтдаа баярлдаг. Радость другая, чем просто от какого-то пустословия. Зүгээр нэг хоосон дэмий яриа хошигнолоос болж баярлж байгаа баяр хөөрөөс энэ хавьгүй өөр зүйл юм а. Когда мы делаем то, что радостно сердцу Бога, Тэгээд Бурхныг баярлуулсан зүйл үйлдэхэд наше сердце наполняется радостью. бидний зүрх сэтгэл баяр хөөрөөр дүүрдэг юм. Знаете, однажды Бог, Он просто, было мне слово Его. За түүний үг надад ирсэн. Он сказал мне, смотрю на тебя и радуюсь, люблю тебя. Би чамайг хараад баярлан баясаж байна. Чамд хайртай гэсэн үг ирсэн. И радостью наполнилось мое сердце, потому что я приношу радость Богу. Би Бурханд баяр хөөргийг авчирсан учраас миний өөрийн зүрх сэтгэл баяр хөөрөөр дүүрсэн. Это радость, настоящая радость, которая приносит радость Богу. Энэ бол жинхэнэ эзэнт авчирж байгаа баяр хөөр бол жинхэнэ баяр хөөр юм аа. Я не говорю про то, что в нашей речи не может быть юмор. За би тэгээд ерөөсөө бидний ярианд одоо хошигнол байх ёсгүй гэж хэлж Мы байгаа даже биш. проповедуем и можем приводить интересные примеры, чтобы что-то подчеркнуть. Тэгээ бид нар өөрсдөө сургаал зааж байхдаа бас инээдтэй тэр явдлуудыг хэлдэг байгаа тийм ээ. И даже бывает, мы не хотели, а просто получилось что-то смешное. Бид нар өөрсдөө хүсээгүй байхад ч гэсэн тийм инээдтэй байдалд ордог тийм ээ. Но они будут освящены. Энэ бүх зүйл нь бол харин ариусгагдсан байна. Христианский путь не настолько узкий, что там нет места для смеха. За христиан зам болохоор ямар ч инээж баясах тийм зай байхгүй тийм нарийнхан зам биш ээ. И часто какой-то используешь забавный случай, чтобы что-то подчеркнуть в проповеди. И это не является праздными словами. За тэгээ бид нар өөрсдийнхөө сургаалыг бас үр дүнтэй болгох юм уу те ямар нэгэн зүйлээ тодтогохын тулд хөгжилтэй юмыг ярьдаг байгаа. Но бывает часто Энэ бол проповедники мөнхөглөл хоосон инээд. употребляют какие-то случаи не для того, чтобы что-то объяснить, За ямар нэгэн зүйлийг зүгээр тайлбарлахын тулд а чтобы просто развеселить людей. биш зүгээр хүмүүсийг баясгахын тулд ярьдаг тийм Чтобы хоосон люди посмеялись. инээдтэй тийм хүмүүсийг инээлгэх яриа байдаг тийм ээ. И знаете, люди выходят из служения, многие спрашивают, как прошло служение. За тэгээ хүмүүс ингээд цуглаанаас гарахаар за цуглаа ямар болсон бэ гэж Я асуудаг. кроме этого смешного случая ничего не помню. Тэгтэл зарим нь ерөөсөө тэр инээдтэй юмнаас нөр юу ч толгойд нь одоо сэтгэлд нь үлдээгүй байдаг. Вот такой анекдот рассказывал. Хараа тийм анекдот ярьсан гэж тэгдэг тий. Но когда люди просто подготавливаются к проповеди и хотят много развеселить, пустое. Тэгээ это хүмүүс тоже ингээд заримдаа пустословие. сургаалаа бэлдэж байхдаа зүгээр л хүмүүсийг хөгжөөх гээд анхаарлыг татах гээд тийм оруулдаг. Тэр нь бас л нөгөө хоосон дэмий. Почему Хошигнол байна. мы часто много говорим ненужных слов? Тэгээ бид нар яагаад юм хэрэггүй үгсийн тухай яриад байдаг юм бэ? Потому что слишком много говорим. Яагаад гэвэл дэндүү их ярьдгаасаа болоод дэмий үг их хэлдэг байна. Знаете, есть люди, которые они будут болтать. За тэгээ чалчаад байдаг хүмүүс байдаг, чалчих дуртай У тийм меня ээ. есть такие знакомые. Надад ч бас ийм танилуд байгаа. Когда они позвонят, Уцтахаараа. я гляжу, но я уже вижу. За тэгэл би хараад мэддэг. И я вот так делаю телефон, и Тебя- что-то делаю. Тэгээд уцаа ингэж тавьчаад ямар нэг юм. Тэгээд зарна Они гэж сууж. 30 минут говорят. 30 минут Ага, ярддаг. всё, ни о чем. Ага. Аа Я гэж. говорю, ну ладно, пока.
За би за баяртай гэдэг. Подожди, сейчас я тебе еще расскажу. Хүлээж гэж дахиад яриад байдаг. Ага, давай. За На гэж. громкую связь и там делают. Тэгээд чанга дээр нь тавьчаал би өөрийнхөө юм хэл. Да. За тийм гэж ингэ яваад байдаг. Да, хорошо. Тийм сайн байна гэж ингэ. Потому что от них не отстанешь. Тэгээд тэр хүмүүсээс салж өгдөггүй те. Есть, знаете, некоторые люди, Зарим тийм хүмүүс байдаг. если им отрежешь голову, они будут жить. Толгойг нь таслаад хайсан чи амьдарч байхаар тийм Но хүмүүс если байдаг. им отрежешь язык, они умрут. Хэлийн тастаа хайчвал амьдарч байхаар хүмүүс байна. Гэхдээ өгчих. Хэлийн тасалчих юм бол Библия тасалчих говорит, өгчихэр хүмүүс байна. когда мы много говорим, мы не миновать греха. Бид нар одоо Библи үг шилж нэхэр их ярих юм бол гим нүгэл дуннаа гэж байгаа тийм ээ. Давайте прочитаем Якова, 1 глава, 19 стих. За Яаков 1-ээс үзье. Первая глава 19 стих. 19 хайр дах дүүнэр минь үүнийг та нар мэдэгтэн харин хүн бүр сонсохдоо түргэн ярихдаа удаан өөр хэлэнтэй хойрог байг. Библия говорит, что всякий человек пусть будет медленен на слова. За үг хэлэхдээ үг яриандаа удаан байгээ гэж хэлсэн байна тийм ээ. Знаете, часто для молчания требуется столько же силы, сколько для слов. За тэгээ заримдаа ингээд дуугүй байна гэдэг маань бас их үг ярьсан шиг тийм хүч гарах хэрэгтэй болдог. Посмотрите, в этом мире так много усиливается легкомыслие. За тэгээ энэ ертөнцийг харахад үнэхээр хөнгөн тэр явдлуудаар дүүрэн байгаа. Оно затрудняет способность грешника серьезно задуматься о жизни. Тэгээ амьдралын тухай тэр гэм нүгэлтэй хүн үнэхээр нухацтайгаар ингэж бодох тийм цаг зав байдаггүй. И даже оно затрудняет многих верующих людей задуматься о жизни. Итгэгч хүмүүсийн хүртэл амьдралынхаа тухай эргцүүлэн бодох тийм цаг байдаггүй. Посмотрите наше телевидение. За бид нар телевиз үзээ. Столько программ, которые ни о чем. Тэгээ юунч тухай тийм ачааллыг багтаа нэвтрүүлгэнүүд ямар их байдаг үлээ Есть те. люди, которые они говорят все время смешное. Тэгээ дандаа инээдтэй юм яриад идэх хүмүүс Я байдаг те. думаю, в Монголии есть такие, да? Монголчууд ч бас ийм байгаа бах те Монголд. А посмотрите, о чем ихние шутки. Тэдний тэр хошигнол нь юун тухай Он байдаг вэ? какой-нибудь рассказывает, как кто-то изменил жене. За тэр ихнэрээ яаж хуурч нэхэлсэн тийм Пьяный ээ. напился, что-то перепутал. Тэгээд нөгөө арх уугаа согтоод люди сидят, смеяться, яаж бодолсон тухай нь ярахаар И хүмүүс сонсоод верующие энийгээд сидят, идэг. смеются. Итгэгч хүмүүс дунд нь орчихсан энийгээ А сууж над чем идэг те. смеются? Тэгээ юунд энийгээд Что байгаа кто-то тэд. изменил какой-то жене? Тэр ихнэрээ хуурсантай энийгээд байгаа мó. Библия говорит, что глупые смеются над грехом. За Библиэд өгчлөд тэнэг хүмүүс л гэм нүглийг хараад инээдгээ Если гэж ты байгаа. смеешься над каким-нибудь греховным случаем, это показывает, что ты глупый. Тэгээ чи одоо ямар нэгэн гэм нүгэлтэй явдлыг хараад инээж байгаа бол чи тэнэг байна гэсэн үг байна. И верующие могут часами смотреть такие вещи. За тэгээ итгэгч хүмүүс ч гэсэн олон цагаар ийм юмнууд үзээ суугаад Знаешь, байдаг. когда ты находишься в духе, ты просто не можешь смотреть эти программы. Чи үнэхээр сүнсэн дотор байгаа бол телевизэн тэр хөтөлбөрүүдийг В үзэж них чадахгүй. преподается грех как что-то такое смешное. Тэгээ тэр ямар нэг гэм нүглийг л нэг инээдтэй зүйл болгоод И байдаг люди тийм ээ. потом относятся к греху. Тэгээд хүмүүс дараа нь гэм нүгэлд яаж хандах болж байна? Ты сидишь со своим мужем, Тэгээд чи смеешься, нөхөртөөгөө суугаад инээгээд как идэг. кто-то представляется пьяным. Тэгээ хэн нэгэн тэр сохтуу хүн Ха-ха-ха-ха-ха-ха. хараад инээгээ суугаад идэг. А потом он приходит домой пьяный. Тэгвэл нөхөр чи ингээ сохтуу хүрээдрүүл чи Я яах вэ? пропил всю зарплату. За бүх цалингаараа уучглаа А гэж. чего ты не смеешься? Чи тэгээд яаж инех вэ? Это ж смешно, как и в телевизоре. Тэр телевизтэд байсан шиг инээдтэй байх уу? Ты понимаешь, глупые смеются над грехом. Тэнэг хүмүүс л гэм нүгэлд инээдэг юм аа. В этом веке требуется настоящее усилие и посвящение. Энэ одоо зүйлд бол үнэхээр жинхэнэ одоо зориулалт хэрэгтэй байна. Мы должны проводить достаточно времени в ожидании пред Богом.
Бид нар Бурхны өмнө очих цагаа үнэхээр хүлээж явах ёстой. чтобы познать Его ум и говорить Его слова. Түүний оюун ухаантай байхын тулд, түүний үгийг ярихын тулд на Бурхны өмнө очих серьезного ёстой. человека смотрят как на чудака. За тэгээ манай цаг үед өнөөдөр тийм нухацтай тийм буйртай хүнийг болохоор хачин хүн гэж хэлдэг болсон. Посмотрите, мы живем в праздном, пустом мире. Бид нар үнэхээр мунхагласан хоосон ертөнцид өнөөдөр амьдарч Где байна. люди думают, что если будут валиться все от смеха, это все в порядке. Хүмүүс бүр савж унаад л инээгээ дэвэл бүх зүйл болж гэн гэж үздэг болсон Но байна. мудрый человек, он повременит что-нибудь говорить. Харин ухаантай хүн бол Притчи, 17 глава, 27 стих. за сургаалт өгсөөс харъя. Притчи 17:27. 17-гийн 27. За хэлж буй үгэндээ хянамгай хүн мэдлэгтэй юм. Ухаантай хүмүүн уужим дотортой. Разумный воздержан в словах своих. За ухаантай хүн бол хэлж байгаа үгэндээ хянамгай байдгаа гэж байна. Притчи 15:14. За сургаалт өгс 15-ын 14. Гэрхай хүний оюун ухаан мэдлэгийг ирж хаадаг. Харин мунхагуудын ам мунхаглалыг л зоогддог. Уста глупых питаются глупостью. За мунхаг хүмүүс мунхагуудын ам нь мунхаглалыг л идэж зооглож байдаг гэж байна. Притчи 10 глава, 19 стих. За сургаалт өгс 10-ын 19. Үг ойшроход нүгэл зайлшгүй. Харин амаа захирдаг хүн мэргэн нэг юм аа. Когда много человек говорит, он не сможет миновать греха. Тэгээ хүн дэндүү олон зүйлийг яриад үг нь олшроод эхлэх юм бол гим нүглээс зайлж чадахгүй. Екклесиаста, 5 глава, 2 стих. За номлогчийн үгс Екклесиаста, после притчи. 5 глава, 2 стих. 5-ын 2. Зүрх сэтгэл чинь Бурхны оршиход үг хэлэхэд яараагүй байхад хэл тань бүү яараг. Учир нь Бурхан Тэнгэр чи газарт байна. Иймд чиний үг чинь цөөхөн байг. Это притчи, да? О, Екклесиаста. Екклесиаста, Голос глупого познается при множестве слов. За тэр тэнэг хүний дуу хоолой нь олон үгээрээ танигддгаа гэж байна. Если мы хотим обладать силой, Бид нар үнэхээр хүчтэй байхыг хүсэж байгаа бол святость – это абсолютное требование. ариун байх нь зайлшгүй шаардлагатай зүйл. Но вы не можете иметь полной святости, если не обуздаете свои уста. Чи өөрийнхөө амийг захирч чадахгүй бол бүрэн дүүрэн ариун байна гэж байхгүй. Давайте прочитаем 1 Петра, 1 глава, 15 стих. За 1-р Петрээс үзье. 1 глава, 15. 1-р Петрийн 1:15. Харин та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхий л зан байдалтай бас ариун байх тун. Видите, будьте святы во всех поступках. У вас как написано? За, Или тэгээд- в разговоре? Нет, В поступках. во всех характерах или во всех поведениях. Во всех поведениях. То есть во всем свято. Это означает Тэгээ разговор. бүхий л зүйлтэй гэдэг маань бүхий л зан байдалтай гэдэг нь яриандаа ч гэсэн Бог поручил нам свое служение на земле. Бурхан бидэнд өөрийнхөө үйлчлэлийг энэ газар дээр Он говорит, даатгсан. чтобы мы шли по всему миру и освобождали людей. Тэгээ бид нар бүх дэлхийгээр явж хүмүүсийг чөлөөлөөсэй гэж бурхан хүсэж Мы не байгаа. сможем освобождать других, если не свободны сами. Тэгээд бид нар өөрсдөө чөлөөлөгдөөгүй бол бусдыг чөлөөлнө гэж байхгүй. Нам нужно обновить свое посвящение Богу. Бид нар бурханд өөрийгөө зориулсан зориулалтаа шинчлэх ёстой. Предоставить свое тело в жертву живую. Тэгээд амьд тахил болгон өөрийн биесийг Может, авчрах ёстой. кто-то из вас на этом месте, вы любили пустословие, любили греховные шутки. Та нарын магадгүй зарим нь одоо тэр гим нүглийн одоо хошигнол тийм ээ. Я помню, когда Буруу хошигнол я янз только бүрийн тийм яриатай уверовал, байсан байж магадгүй. Господь научил меня. Тэгээ би дөнгөж итгээд байж хахад бурхан надад энийг заасан Я байгаа. работал в больнице, и там собрались врачи все. Тэгээ би эмнэлэгт ажилладаг байсан. Тэд ингээд бүх эмчнэр цуглараад
И один врач, он начал рассказывать анекдот смешной. Тэгээд нэг юм чи инээдтэй онгоо ярьж эхэлсэн. Он был очень греховный анекдот. Тэр нь маш их одоо гэм нүгэлтэй гэм Они все нүглийн онгоо знали, байсан. что я верующий. Тэгээд тэд нар намайг итгэгч хүн гэдгийг мэдчихсэн. И когда они засмеялись, засмеялся и я. Тэгээд тэд нар инээж дуусахад нь би инээсэн. И они вдруг все замолчали, и все смотрят на меня. Тэгээ намайг инээсэн чи нөгөөдөл чи бүгдээрээ чимээг болоод над руу Они харсан. говорят, тебе ж нельзя смеяться. Тэгтэл чи чин инээж болохгүй штэ гэд нөгөөдөл чи хэлсэн байна. Знаете, мир знает, что можно, а что нельзя. Дэлхийн хүртэл юу нь болох юм, юу нь болохгүй гэдгийг И мэдэж ты не штэ. являешь святости, если ты с ними смеешься над греховными вещами. Чи тэгээд тэр буруу бузар булаа юм ярьж байгаа хүмүүсийг сонсоод инээж ивэл ариун байж чадахгүй. Колоссянам 4 глава 6 стих. Холосай 4:6. 4:6 Та нарын яриа үргэлж нэгүүлсэнгүй бөгөөд давсаар амт оруулсан мэт байг. Ингэснээр та нар хүн болгонд яаж хариулах ёстойгоо мэдэх юм. Слово с благодатью приправлено солью. За тэгээд нэгүүлсэнгүй яриа нь болохоор давсаар амт оруулсан мэт байдгаа гэж. 1 Тимофею 6:20. За 1-р Тимот 1 Тимофею 6:20. 6-гийн 20. За 6-гийн 20. Тимото чамд хариуцуулсныг хамгаал. Дэми хоосон үг ярианаас хийгээд мэдлэг гэж хуурамчаар нэрлэгдсэн зүйлийн эсэргүүцлийн номлолоос зайлсхий. Павел Петру говорит, удаляйся негодного Павел Тимофею говорит, удаляйся негодного пустословия. За Паул энэ Тимотод хэлж байна тийм ээ. Дэми хоосон үг ярианаас зайлсхий гэж тийм ээ. Когда мы читаем книгу Откровения, 11 главу, Тэгээ Илчлэлт 11-р бүлгийг унших юм бол Иоанну показаны Божьи видения. тэгээ Йохан тэнд бурхны үзэгдэл үзэгдсэн байгаа. Человеку сказано измерить храм, жертвенник и те, кто поклоняются. За тэр хүнд болохоор энэ бүх зүйлийг одоо тэр дуганд мөргөж байгаа хүмүүс одоо тэр бүх зүйлийг хэмжих гэсэн Но тийм я тушаал понимаю, для өгөгдсөн чего байсан. измерить храм? За яагаад тэр сүм дугныг ингэж хэмжих Для ёстой юм чего бэ? измерить жертвенник? Тэр тахлын ширээг яагаад хэмжих А ёстой юм зачем бэ? измерять те, кто поклоняются? За яагаад тэр мөргөж байгаа хүмүүсийг хэмжих ёстой юм Что бэ? это означает? Энэ нь юу гэсэн үг вэ? У нас будет потом урок, который посвящен этому. За энэ зүйл зориулагдсан хичээл дараа нь бас бид нар орно. Это значит, на алтарь должно быть помещено все. Тэгээ энэ нь юу гэсэн үг гэхээр тахлын ширээнд бүх зүйл тавигдана гэсэн үг байна. Чтобы те поклоняющиеся, они могли вместиться в этот жертвенник. А тэр Те, кто поклоняется, За тэр они могли мөргөж байгаа хүмүүс вместиться в этот жертвенник. тэр тахлын ширээн дээр ч бас байх ёстой байна. Отрекитесь от всего, что препятствует течению Божьей силы в вашей жизни. За чиний амьдралд бурхны хүч урсгал саадуулж байгаа бүх зүйлээс сал. Бог может обойтись и без нас.